Дүүл хавдар шувагт Баасан цэрэндээ зориулсан өдрийн баярын мэндийг хүргье гэж эгч Баасан цэрэнгээс нэгэлсэн эрхэм дэлгээс нэг зориулан уламжлал хайр залгаж байгаа. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу? Аа. Баасан цэрэн мөн үү? Байна. За, танд өнөөдөр ингэн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр хал халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. За, баярлалаа. Уудам хорвоог ухаанаараа сэлүүрдэж туулаарай. Уучлан ухаарах өдрүүдээ харамсалгүй бахархаж өнгөрөөгөөрэй. Урт удаан амьдралыг уярч хайрлаж туулаарай. Уйлах инээх мөчүүдээ хайртай бүхэндээ л хуваалцаарай. Хүний орчлонд хатуу ч хөөрхөн дүү минь хэзээд алзахгүй. Хамаг л амьдралын нандин шүтэн хайлан бүүвэ. Хамгаас хайртай дүү Лавгадоржийн Баасан сэрэн гэж хамаг л эрхэм бахархал минь хайртай эрхэмлэл энхрийнхэн дүү минь үзэсгэлэнтэй ухаан төгөлдөр наран минь чамдаа орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралан гэрэл түүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн залгиж яваарай. Дүү минь, хайр минь, хүндэтгэл минь, эрхэмлэл минь нартад ирсэн нандигнал чамдаа маш их хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд миний дүү дурсамж дүүрэн гайхалтай баярлаарай. Хүндэтгэсэн эгч Баасан цэрэнгээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай эрхэм эгчдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, хайртай эгч Баасан цэрэнтэй баярлалаа. Дандаа дүүнд хязгааргүй хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг эрхэмлэн зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, алаг хорвоод би азтай нэгэн амьдрал гүнгэлэхэд аргадуулах дүүтэй нэгэн аз жаргал минь болсон чамдан амьдралд нь сайхан бүхнийг хүсэн ерөөе. Уучим тал цэцгэрийн гойдог шиг ухаантай түүгээрээ эгч нь үргэлж бахархдаг шүү. Холын шувуу дээрх цагаар хүслийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний зяанд өргөн хүргэж хонгорхон түмэн чийрсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгээ өвчээр туссан наран билээ. Гараас чинь хөдлөөд орчлон таниуламар ганцхан насны минь замыг тоссон гэрэлт дүү минь билээ. Аргадаж хайрладаг зангаан эгч нь битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу тэвжээний аяыг нь холуулах л гэсэн юм шүү. Чамайг тэврэх наран чиний мүү эгчийн сэтгэл юм шүү. Хорвоод ганцхан дүү минь хөөрхөн эрхэмлэл минь чамдаа мэндэлсэн хосгүй баярт өдрийн мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Хорвоо ертөнцийг гийгүүлэн дандаа жаргаж яваарай. Гэрэл цацартал инээмсэглэж яваарай. Дүүдээ дүүгийнхээ амьдрал гэр бүлд дүүрэн баяртай сайхан бүхнийг төвшин тэгш бүхнийг ерөөхөөсье. Хайртай шүү эгч. Цэнийг амьдралд наз жаргал ивээл ерөөл энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа, баяртай. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн түүдээ зориулсан эгчид нь болон эгчийнх нь гэр бүл амьдралд бас энэ ертөнцийн энгүй эрхэм дэлгэр тэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн ерөөн хүсье.